Наваг чойрлын төрөвч гэдгээ би Баяа Сумын 2 дугаар багт бол багийн хүү юм байгаа. Тэгээд өвлийн гол одоо хөдөө хавртаа байгаад зуны голдог бол одоо Баяа Сумынхаа 4 дугаар багт Сумынхаа төвийн хашаанда одоо хүнсний дагаа болон одоо төрөл бүрийн жимстэй мод одоо тарьж ургуулдаг хүн байгаа. Дэлхийн байгаль хамгаалах сан маань одоо намаг энэ мод тарих хүсэл эрмэлзэл энэ сайхан одоо сэтгэлдлийн маань одоо хүлээж авч дэмжиж одоо тэгээд надад анх 5 ширхэг юуны үхрийн нүдний суулгац өгсөн. 19 он их ариун их ургац авсан би. Ахаа дээр нэмж бас тэр жилдээ 10-д ахиж юуны үхрийн нүдний суулгацаас өгсөн. Тэр нь бас одоо ургаж маш сайхан үр жимсээ өгч үр хөвгөлтэйгээ сайхан одоо өгөөж хүртэж сууна. Тэгээд олон ачцтай нэртэйгээ тэгээд зуны голдог бол ерөөсөө яг энэ талбайдаа л ажиллаад зурцдаг би. А мод тарих бол байгаль хамгийн ээлтэй зүйл гэж би боддог. А мод тарих ер нь хүмүүнийг ч гэсэн ажил сургадаг. Эмээдээ бидний сайн хүн болгож өшөгшн баялаа гэж хэлмээрээ. Зүгдээрээш. Энэ байгууллага бол ерөөсөөр маш их сайн ажиллаж бас хэн ажил хийж байгаа хүнийг бол бас зөв бол сонгож энэ сайхан суулгацуудыг өгсөн болоо гэж санддаг. Миний хамт авсан хүмүүс нь бүгд их сайхан ургуулсан. Байгаль орчинтой зөв харьцна гэдэг энэ хүүхдэд маш их бас боломжсрал хүмүүжэл олгодгийн болоо гэж санддаг шүү дээ ерөөсөөр.